Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг ард нийтийн санал асуулга явуулахгүйгээр батлах шийдвэрийг эрх баригч Монгол Ардын нам гаргасан. Одоо ардчилсан намаас тавьж байгаа 3 саналын хүрээнд зөвшөлтөлд хүрч чадвал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах боломж бүрдэх юм. Улсын хурлын Монгол Ардын намын бүлэг энэ 7 өдрийн эхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 3 дахь хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн хийхээр болсноо зарласан. За нэгүгээр ард нийтийн санал асуулга явуулахгүйгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын хурл өөрөө батлан гэсэн үг. За тэгвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл батлагдах хэсэг нь ардчилсан намын тавьсан 3 саналыг хүлээж авах хэсгээс хамаарч шийдвэрлэгдэх юм а. Ард нийтийн санал асуулга бол явуулахгүйгээр 3 дугаар хэлэлцүүлгээр шууд хэлэлцүүлэх ин бэлтгэл ажилнууд үндсэндээ хангагдчих шиг байна. Тэгээ ямар байдлаар одоо цаашаага явах юм гэдэг нь бол энэ бүлгийнхний асуудал. Гэхдээ ямартай ч гэсэн ардчилсан намын хувьд бол нийт ард түмнээс асуух байсан юм аа. Асуух ёстой гэдэг байр суурь бол миний хувьд хувьсгийн хувьд бол хэвээрээ байдаг. Хэрвээ хилцэж энэ хуулийн дагуу асуудал задраад эргээд одоо хилцэгдэх боллоо гэхэд үндсэн 3 асуудлаа бол тавьсан энэ бол хэвээрээ байгаа. Монгол Ардын намын бүлэг ардчилсан намын тавьсан ерөнхийлөгчийг улсын хурлаас сонгох, ерөнхий сайд нь өөрө танхимаа бүрдүүлдэг болох, сонгуулийн холмогд тогтолцоог үндсэн хуулинд тусгах гэсэн 3 саналыг энэ 7 өнөخت хэлэлцжээ. За ингээд эцсийн байдлаар шийдэлт хүрээгүйч бүлгийн зарим гишүүд нь ардчилсан намын саналыг хүлээн авчаа болох юм гэж үзсэн байна. Тухайл бол одоо холимог тогтолцоог бол бас парламентын тогтолцоо төлөвшүүлэхэд хэрэгтэй юм байгаа маа. Тийм учраас бол АВ-ийг тэгтээ хугацаа нь 24 он байвал яасан бэ? За ерөнхийлөгчийн сонгохтой холбоотой асуудлаар бол янз янзын байр суурь байгаа. Парламентд сонгох юм. Тэгэхдээ бас хэрэв энэ асуудлыг авбал 25 он болгох яасан юм бэ гэдэг. Гэх мэтлэнгээр бол яг уу одоо хэлцүүл юу зөвшөлтэй ажлын хэсгээс гарч байгаа саналуудыг бүлэгдээр бол байг танилцуулж ярьж байгаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар Монгол Ардын нам ардчилсан намын бүлгийн гишүүдийн хамтарсан зөвшөлтслийн ажлын хэсэг эрэг 7 өдрийн мегмар гарагт хуралдахаар тогтчээ. За 2020 оны төсвийг хилцэж байгаа учраас төсөвтэй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг зөрүүлж хилэлцэх юм байна. Харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах эцсийн хугацаа нь 12 сарын 31. Хэрвээ энэ хугацаанд амжиж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлөө батлаж чадахгүй бол дахин 8 жил үндсэн хуулинд гар хүрэхгүй юм а.